өдөр минь ажлын талцал өгсөн байна явагдаж байна. За энэ бичлэгээрээ Токио дотор байрлалтай Диншаны ядаж засвар цэвэрлэгээний ажил хийдтэй 10 хүнийг авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд тиг цагаас үүрийн 4 цаг хүртэл за сарын цалин болоод бонусыг тохиролцноо гэсэн байна. 7 хоногтой 2 өдөр амьдрах илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвшингийн хувьд ямар нэгэн төвшнийг онцгойлон заагаагүйч өдөр тутмын харилцан яриагаар харилцаж ойлгохтой баг шаардлагатай. За энэ ажил маань 8 сарын 11 буюу маргааш бүтэн сая өдрийн ажиллагаатай байна. Тэр хавтагийн бүтэн сая өдрийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө өрч байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-18 цагийн хооронд ярилцлага юм харин танилцуулагдана. Ажлын мөрөнд байдлаа амжилт хүсье.